Оо, яана би болцоонд орох юм уу те? Авсангүй шүү дээ. Хэрэглэгчийн утас завгүй байна. Та Хэлээ. Ой, чи яагаад баярлаад байгаа? Миний өмнөөс баярлаад. Би уйлах гэдэг шиг байна жоохон. Болцоонд явъя. Hi. Намайг Сугармаа гэдэг. Тэ. Тэгэл ажиллаж амьдрал явж байна даа. Аа, намайг Үлэмж гэдэг 30 гарч байгаа эмэгтэй байна. За, намайг болохоор Баттачир гэдэг. Би болохоор LGBT төвийн эрүүл мэндийн зохицуулагч байгаа. За, намайг Uuganbayar гэдэг. Одоо 25 настай. За, хувиараа бизнес эрхэлдэг ийм залуу байна. Хүмүүнлэгийн гэхээр арай том үг юм уу? Гэхдээ яг зүгээр нэг хүмүүнлэгийн хүрээнд комеди хийдэг гэх юм уу даа. Яг хобби гэж хэлэхээр арай багатайцдаг байхгүй юу? 10 жилд бол нэлээн дурламтгай. Одоо л жоохон хариуцлагатай л ханддаг болсон л доо юм дээр. Уг явган гайгүй. Гэхдээ бас жоохон дурлцаад байдаг. Бас гайгүй. Багадаа бол их л дурлж бас та. Ёстой бүр огт дурладаггүй. Аа, манай crush уу? Манай crush миний ер нь бол аймар сайн найз. Яа, энийг хэлчихээр аймар ойлгомжтой болчих. Хэвээ нэг хүн амьтанд үзүүлмээргүй болбол юм байгаа. Тэгээд аймар хөөрхөн. Хөгжим тоглодог. Аймар ухаантай. Үнэхээр crushлдаг. Аа. Жижигхэн хөөрхөн, тийм. Аа, хийдэг ажил нь бас аюу гоё. Тийм гүехэн бол биш. Нэлээ юм живж болохуйц тархитай хүн байсан. Сэлэхүйц тийм. Манай crush болохоор за нэлээн нийгмийн идэвхтэй. Аа, аягүй тийм сэргэлэн толгойтой. Тэгээ харц марцан ч гэсэн аймар сэргэлэн. Аа, энэ миний залгаж байгаа хүн болохоор аягүй юм хурц юу? Хурц характер байхгүй аймар тодорхой, өвөрмөц, тэгээд нэг юм бид нар чи бүгдээрээ л нөгөө нийгмийн дүрмийн дагуу нийгмийн кредит оноо цуглуулж амьдарч байгаа ийм нийгэм аягүй гоё voice-тай, тэгээ өөрийнхөө нөгөө юм сүнсээ олчихсон гэх юм уу, сүнснийхээ төлөө ажиллаж хийж явдаг юм calling олчихсон гэж байдаг шүү дээ тий. Тэгээд тэрнийх нь тусгал нь нийгэм дээр гарч ирж ажилладаг хүн байгаа. Үгүй юм сонин хөгжилтэй хүн байхгүй. Нэг тийм угаасаа зүгээр хөгжилтэй зөв. Би бүр хэзээ ч одоо ингээ хамт байх юм бол бүр байнгын инээж байдаг, дандаа инээж байдаг, үргэлж инээж байдаг, ингээл хөгжилтэй. Тэгээд ерөөсөө нэг нэгээ ингэж доош нь хийж мэдэхгүй. Гэтэл ингээд аймар хөгжилтэй. Бүх юм нь хөгжилтэй хоёлаа. Тэгээд нэг нэгээ хөөргөөл. Тэгэл бараг намайг мянган удаа хөөрхөн гээл би өөрийгөө мянган удаа бас би угаасаа хөөрхөн гээл тэгэл байж байдаг болохоор айгуу сэтгэл ямар амгалан байдаг даа. Аа. Анх бид хоёр мафиа тоглож байгаад танилцчихсан. Тэгээд маф тоглож байхад би яг хотын дарга хийж таарад, тэгэхэд тэр үед бүр хотын дарга чинь хүмүүс яаж тоглож байгааг хардаг шүү дээ. Тэгэхээр тэр хүн бол бүр үнэхээр тэр тоглоомыг солиоруулж байсан байхгүй. Эмэгтэй хүн гэхэд бүр яг хүн болгоныг ингээ өөртөө итгүүлээл ингээл тэгмэд вау гэж бодчихсан анх. Би эхлээд нэг аймар яг харж марж крашлаагүй маа. Ер нь зүгээр ингээд таньдаг байжсэн чинь манай нэг найз энэ чинь дажгүй юм шүү гэж хэлээд тэгээ би аа гэж нэлээн бодож байгаа. Тэгэл ер нь яг нөгөө нэг энэ ямар зэвүүн амьтан бэ гэж боддог шиг л яг юу яаж тэгсэн юм бол гээд тэгээ бодсоор байтал тэгээ нэг харсан л юм крашлсан. Би уг нь өөрийгөө бараг мэрхэх гэж байгаа гэж бодсон байхгүй юу. Нэгсэн чинь би надад ингэж хэлсэн. Би арай чамайг сонгоогүй байгаа шүү дээ гэж хэлсэн. Тэгээ би ам гээд би чи битгий надад тэгч надад үгүй хэлээрэй л гэж хэлсэн л дээ. Гэхдээ мэдэхгүй удахгүй сонгох хаа. Нөгөө арга хэмжээнүүдээр хаа нэг энд тэнд ганц нэг л таардаг. Амьдралдаа бараг нэг 5 юм уу 6 удаа л уулзчихсан. А нэг удаа зүгээр өглөө эрт кофе шоп таарад тэгээ аль аль нь ажиллаа кофегоо ууч ажилдаа явах гэсэн хүмүүсээс байхгүй юу. Тэгсэн чинь таарад бүр хэдэн цагаар бүр 11 хүртэл өглөө 8-аас 11 хүртэл юм ярьж сууж байсан. Тийм би гэхдээ ингэж би гол нь ингэ хэлсэн байхгүй юу. Одоо нөгөө хүмүүс ингээд нөгөө үерхье гэж хэлэхгүйгээр ингээд жоохон харьцаж явж байгаа л ингээд болж ивэл үерхээд байгаа шүү дээ, жоохон 20 нар 25 гарцсан хүмүүс чинь. Тэгээ би болохоор тэгэхгүй шүү гэж угаасаа анхнаасаа хэлсэн. Чи заавал намайг гуйгаарай гэсэн үг байхгүй. Тэгээд бас гуйх гээд хүлээгээд арай сонгоогүй. Тэгээ сонгоцсон байхаа сэтгэлдээ гэж би бодоод байгаа. Хувьдаа сонгоцсон юм шиг байгаа. Тийм. Гэхдээ нөгөө яг намайг гуй гэсэн болохоор бас гуйх гээд амлаа. Тий. Тэгээд тэгж л бодоод байгаа ш дотроо. За тэгвэл одоо өөрийнхөө ээлжийг эзэмшээ. Харин тийм. Гэхдээ аймар сандарч байна жоохон. Утсаа авах болол хийдэг. Ер нь бол аймар ажилтай бол авахгүй байх магадлал аймар. Тэгээ бол яадгийн харамсаж бол үзээд алдсан зүйл байх гэж бодож байна. За дут. За би тэгээд лаймын дугаар хэрэглэдэг байгаа. Тэгээд одоо лаймаараа залгана. Та нар бас лайм хэрэглээрэй лайм аймар гоё шүү. Бүгдээрээ хамт Нууц хайрцаг задлах. Яг одоо Lime дугаартай болоод бүх сүлжээний хязгааргүй ярихаас гадна бидний бэлдсэн хайрцгийг нээж iPhone 16, Apple Watch, аялын эрх гэх мэт бэлгийн эзэн болоорой. Харин хуучин хэрэглэгчид маань хязгааргүй багцаа идэвхжүүлээд нууц хайрцгаа нээгээрэй. Окей. Спикер дээр тий. За дуудчихлаа. Авахгүй бол чи яах вэ? Йоо. Хэрэглэгчийн утас завгүй байна. Та Авсангүй шүү дээ. Аваагүй юм уу? Үгүй. Чи авахгүй лээ. Би ч чамайг сонгохоо больж мэднэ шүү. Hello. Hey. Аа байна. Аа сайн уу их маа юу? Их байна. Аа сайн уу үлэмж байна. Hi. Байна уу? Байна хэн бэ? Аа байна. Аа уг нь нөгөө маф зур тоглодог. Аа, юу танихгүй дугаараас авч тийм. Аа энэ нэр лаймын дугаар сайн авсан. Байна уу? Юу энэ да? Юу хийж ээ? Би хэлэхгүй. Одоо ингэ бичлэг хийж гин гэж хэлж үү. Аа яач вэ? Зүгээр яачгүй ч юу ах вэ? Ярих завтай нь уу? Байна. Аа, өдрийн мэнд. Өдрийн мэнд. Чи ажилтай байна уу? Гайгүй уу? Тий, за яриар. Чи нөгөө намайг сонгосон уу гэсэн. Нөө сонгож амжсан уу л гэж тодруулах гээд байна. So it's afternoon here. The sun is shining so nicely, so brightly and beautifully. And I just thought about you. Юу яах гээд би нэг юм ярих гээд байгаа харин. Тэгээд Би чамаас юм асуух гээд. Аа, за. Би харин чамайг юу яхад хоёулаа нэг таарах уу уулзах уу болзоонд урьж болох уу гэж асуух гээд. Хөөе дараа 3 дахьд нэг маф тоглохоос өмнө хоёулаа юу авах уу? Гадуур болзоонд гарах уу? And how you obviously know that I have a bit of a crush on you. Болзоонд явах уу хөө гэж асуух. Йоо. Аа за окей за. Болзоонд явах уу? Болзоонд яваач. And so I was thinking when I come to London in July that we could go on a date. Sounds good though. Би 3:30 мөч гээд таарна. Аха. За тэгвэл хоёулаа нэг 4 мөрөө гээд уулзвал яаж юм? Нийт өдөр. Ah, yeah. Yeah, plan something. Okay. Oh, you were planning on the same thing. Oh. Plan something, yeah. Хүсэнд юу юм бэ? Аа, хотоос гадна яваа. За хэзээ ирэх юм? Окей. Дараа 7 хоногт байвал яаж юм? Одоо магадгүй зөв цаг нь ах гэж бодоод тэгээд дараа нь хэзээ нэгэн цагт бас харамсахгүй тулд алдаад гэж сайш дээ. Нэг тийм юм ярих гээд тиймэрхүү юм ярих гээд гоё нөө гэдэг шиг. Юу асуух гээд Аа юу яах гэж байгаа юм аа? Болзоонд явъя. За тэгээ тэгээ. Яа. Мэдээ? 3 дахь юу юм? А биш 3 дахьаас өмнө гэх юм уу? Нөгөө маф дэлээ тоглодог шүү дээ. Тий. Нэг тэд ч юм уу хоёр тэд ч юм уу. Тэгээ хэзээ хаана хэнтэй. Хэзээ хаана хэнтэй гэсэн үү? Э? Үгүй. А хэзээ гэж юу? Аа дараа 7 хоногийн хагас сайнд нэг ивент хийх гэж байгаа байхгүй юу? Тэгээд хоёулаа нэг юм арай юм болзоо маягаар уулзаж үзэх үү гэд санал тавьж байгаа байхгүй юу? Тэгээд энэ саналыг маань хүлээж аваад. Нааш хариу гаргана гэж бас найдаж байгаа. Өнөөдөр уулзсан уу орой? За ажлын тараад тавьчих. За, bye bye. Хоол идэрээ. Oh, I was thinking board game cafe. Oh, all right. We could do both. Okay, sweet. Yeah. Okay. All right. It's a date then. Yeah, it's a date. Okay. All right. За тэгээ тэгээ. Аха. Юу чи хэзээгүүр завтай байна маргааш нөгөөдөр хавьцаа. Нөгөөдөр. Нөгөөдөр. За тэгвэл хоёулаа нэг сайхан салхинд гаръя даа. Тэгвэл би чам руу нэгдэхээс бичээд үү? Тэгээ тэгээ. За энэ миний дугаар шүү. За энэ чи одоо юу дугаар харагдаад байх юм? Юу? Landline. А тийм line тийм. За. Окей. Окей. За Facebook-ээр бичээ. Эсвэл Instagram-аар. За. За Instagram-ээс байсан. За. 4 хагас ч юм уу за 5 гээ уулзах уу? Окей. За окей за тэгээ. За баярлалаа. За орой ирсэн чат чи за. Have a good day. Bye. You too. Bye. Тэгээ за өөрөө надад 50 дөө энийг хэлэх гээд тэгээд бас хэлэх нөлөө маань нөгөө нэг жоохон нөлөөлчлөө. Тэгээд юу за өдрийг сайхан өнгөрүүлээрэ гоё дөө. Баяртай. За сайхан өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За. За. За окей. Ярицаа. За bye. За bye bye. See ya. Yeah. Йоо, би зүгээр салганж байна ингээд гар хардаа ёо. Яа. Үгүй болдгийн биш guys. Болдгийн биш. За хоёр date тэй болчлоо үе. Йоо, тэгэхдээ би жаар аймар хэцүү юм. Би бүр яг ингээд салганчлаа жоохон. Гоё юм уу? Гоё юм уу? Аймар гоё happy байна уу? Жоохон нэр сэтгэл хөдөлт юм байна. Гоё. Гэхдээ би яг утсаа авахгүй эсвэл үгүй гэж хэлж магадгүй гэж аймар сандраад байсан юм аа. Тэгсэн чинь ашгүй болчлоо. Аа эвгүй юм биш би чи хэзээ ч хэнийг ч амьдралдаа болзоонд хүрч үзээгүй юм чинь. Тэгээ анхны болзоо маань эмэгтэй хүн байлаа. Йоо яг сая ярьж байхад бол аймар хурдан болоод өнгөрлөө. Аа энэ бол бас ер нь жоохон тийм чанга юм байна. Тэгээд яг үнэнийг хэлэхэд Монгол ингээд crush руугаа залхчих гэхээр залхчихаар эрэгтэй хүн бараг л алга байна даа ч гэх. Тэгээ би нөгөө Монгол эрэгтэй хүн рүү ярихаар би өөрөө эр хүн болчиход байгаа болохоор. За ер нь бол аймар сонин байлаа сая. Тэгээд лаймын дугаараар залхвал хөшүүрт юм биш үү guys. Сандралаа. Ашгүй харин завтай л байж таарлаа. За. Тэг хүн болзоонд орч авилан гэж чи одоо юу гэсэн. Хайртай баяр шүү дээ юу. Гоё юм уу? Угаасаа бодсон байсан гэсэн. Төлөвлөсөн байсан байна. Тэгээ инх ма энэ нөгөө prank гэдэг биш үү би үнэхээр хүндэлтэй шүү чамайг тэгээд. Тэгээд яг үерхэх юм байна л да би. За нөө энийг үзсэн чи ямар хурцсан юм байж. Зоригтой байгаарай залуусаа. Нөгөө нэг видео үзчихсэн байхгүй би ингээд 50 50 хүрчлээ. Би хуулийн сургууль сурмаар байсан. Би Парис явмаар байсан. Дандаа л дараа жил гэж уйлж байгаа эмэгтэй бичлэг үзэж. Тэгээд энийг үзэж байгаа юм байвал нэг л мэдэхэд 30 хүрчтэй шүү. Тэгээд үсрээл үгүй л гэж хэлнэ шүү дээ. So what тэгээд залгаж байгаарай нэг нэгэндээ тий. Нэг юм аймар ойлгосон л та нөгөө эрэгтэй хүний яаж найрж байгаа юм сонин биш үү яг үнэ. А зүгээр эмэгтэй хүн найрагдах юм бэл найрагддаг гэх юм уу. Тэгээ аль үжи эмэгтэй хүн шийдэгдсэн байдаг юм шиг надад санагдсан. Туршлагаас ингээ харахад. Тэгэхээр аль болох тэр хүн чамайг гайгүй гэж бодож байвал тэгээд зориг үйлдэл гаргачихсан л тэгээд түүнээс биш яаж найрах юм байх уу гэж бодохоо. Тэгж л хэлмээр юм байна. Хайр түгээе. Хайр түгээе юу? Түгээе юу гэж зөв үү?. Байж арай зүг. Зөв хэлж байна. Аа. А нэрээ сая бас юу утасныхаа юуг ашиглалаа шүү дээ, тий. А утсан дээрээ нөгөө төхөөрөмж залгаад ашигласан. Тий, ер нь интернетээр залгах гээд яасан ямар нэгэн байдлаар төвөг учирсан уу? Халаасны дата гээд шинэ төхөөрөмж байхгүй юу? Lime-аас гаргасан. Тэгээ шууд ингээд залгаад тэгээ бүртгүүлээд тэгээ шууд ажилладаг. Тий. Аа үр дүнгээ бас буцаад тайлах юм. Харин тийм ээ, харин тийм. Байж.